ये बहुत गहरी इंजस्ट यमाले थपा यमन थेट्रो यंत्र हत्नजार अशोत्व इर मोच इमीं दे कितिमो इम हुं नम्तो शराव हत्ता हल्यो छान उंगिसन तैयत कितिमो इमीं हिल्चते वेसन अर्थुमने Gendrin sikirliğine olum cilgit bu değil mi huyu besin ben he? O çok değil mi? Mamuzay artım için mamda gıybe ciliktir. Mamuzayın bu olum cilgit ve önüldür sergen yorum git yerdik olsa iyi mi insan kırıkta? Eğer cilge, ekinirge, akın hukukta en bir cilgit besin artım bilmek. Harapko artıkta, harapko ve harapko besin. Эрхийн харахгүй сэтгэлгээ яаж өөрчлөх гэдэг үг гэдгийг хоёр дахь өдөр бичсэн. Хоёрын нэг өнөөгийн байдал. Шинжлэх ухааны техникийн их сургууль, цэргийн их сургуулийг оролцуулаад өнөөдөр дээд боловсролын систем суралцагчдын 78% нь эмэгтэйчүүд байна. Нөгөө хот руу чам өнгөсөндөө ажиллах гэж үздэг байсан ард хүмүүс чинь өнөөдөр ийм байдалд орчихжээ. Олын гурван аймгийн захирлуудын сургалт хийхэд өмнө хөвдөр цуглуулсан чинь 100 гарын захирал сургалсны 70 хэд нь эмэгтэй байсан. Энэний саатлах одоо юу вэ? Үнэхээр тийм одоо эмэгтэйчүүдээ хэдэн нутаа болгоо энтэр гээд эхтэйчүүд нь гэгээлчээд өөрсний сургалт явахгүй байгаад байна. Энэний санд юу вэ? Нөгөө диссертацийг бол зүгээр байга байдлыг консультаци их тухай асуудал биш. Энэ яагаад ийм болов гэдгийг асуулт бүтэндээ гаргасан байсан. Өнөөгийн байдлыг гаргахтай зэрэг дан нутаг тийм сайхан сулгуу цагаан юм гарахгүй тийм. Тэгэхээр энэ дотоос бол асуудал гарч ирнэ. Проблем. Проблем энэ дотоос гарна. Яагаад ийм юм? Яра тата зон сурлагчийн 78 нь эмгтэй болсон байна. Энэ чигээр яваад байвал яах вэ? Энэ төвшний 100 хүүхэн нөхөр карлаа гэхэд өөрийнхөө төвшний боловсролтой 30 хүүхэн л одоо өөрийнхөө төвшний боловсролтой нөхөртэй бол. Нөгөө 70 нэг бол хөшөө үнтэй суу, нэг бол өөрөөсөө дөрөв боловсролтой үнтэй суу. Боловсролын ялгаа бол өөрөө үзэл бодлын ялгаа байдаг. Боловсролын ялгаа бол нийгмийн байр суурийн ялгаа бол. Эндээс хэрвэл хэлцээ гарна, эндээс харгалзах гарна. Хэрвэл зодон болон салан нээлэн, эл тал дотор хэрвэлийн харьцаа үүснэ, болохгүй бол одоо тэгээд биеийн үнэл нь бүр болохоо хэлсэн гадны хүнтэй сунч гэдэг юм уу, ийм аюул үүсэх юм байна. Тэгм учраас энийг бол төрөө засахгүй болохгүй юм байна гэдэг юм уу энэ өнөөгийн байдал дотор одоо гарч ирж байна. За тэгээд нөгөө асуудлыг яаж шийдэх вэ? Хоёрын хоёр. Одоо энэ яаж шийдэх вэ? Одоо жинхэнэ нөгөө ийм одоо олон хуудас юм биш үү? Тэндээ олон жил ажиллаж, энэ хийсэн. Одоо жинхэнэ нөгөө шийдэх арга. Санд болгондоо. За, гуравдугаар бүлэг бичнэ гэвэл нөгөө миний гаргасан санд ажиллаж ийм үе механизм нэг нь гэдгээ үзэн тушаад Усуудтай ярилцлагаас нь яаж чиний бигдээ наадах чи гэсэн утгагүй гэж байна. Аюул гээд чаа гэсэн чи ойстой ярихгүй гэж.
ийм ийм одоо агаар үүссэн чинь болно гэж байна. Тэгээд болон болохгүй зингийн тухайдаар тайлсан чинь болох нь дээлж байна. Тийм учраас миний энэ одоо арга бол зөв байна гэдгийг 3 дугаар бүлэгт одоо бичиж ингээд ярихаар диссертац бол айхтар аймар том сонсогдно. Гэтэл энэ дөрвөн зүйлийг бие даасан дөрвөн өгүүлэл гэж ойлгох хэрэгтэй. Ерөөсөө гендер гэж үү юм? Харин хоцтой үү? Монголчуудын гендерийн сэтгэлгээний уламжлал 20 хоцтой нэг өгүүлэл. Ингээд аваад үзвэл ядах юм байхгүй. Дөрөв үгүйж бичгэл яг үүдээс хаас босоод байна. Тэгэхээр диссертац бичиг гэж бодож байгаа ер нь одоо яах юм бэлээ гэдэг гэсэн ийм байсуурын дагуулсан бол диссертацыг дөрөв үгүйж гэж бодох хэрэгтэй. Бие биенээ нөхөөгөө давхардаагүй юм хайгтаагүй залгамжтай дөрөв үгүйж гэж харах юм бол бичгэл амрах. Сайн багшид бишээ. Арцуугаа зүг заалгаад. Энэ диссертацийг одоо хамгаалах юм гэж үүхтэй. Нэгдүгээр төрөөс ийм проблем үүссэн шалтгаан нь юу гэдгийг би одоо олох ёстой. Нэгдүгээр болсон байна. Хоёрдугаар нь юу нэг шийдэх. Тэр механизмыг одоо би санал болгосон байна. Эндээс гарсан үр дүн нь бол нөгөө тарьсан таамаглал прогноздод үүж өгсөн. Төвхгүй байсан ч бол эсрэг үр дүн бол бас үр дүн. Энэ бол өөрөө хамгаалах зүйл юм. Ингээд харуул диссертац гэдэг бол тийм аймаар одоо мөнгө аястай биш. Гэхдээ тайлан, илтгэл, өгүүлэл, монографтай адилхан өөр юм гэсэн стандарттай. Тэр бүрийн жил одоо бичих хэрэгтэй. Түүнээс одоо их ингээд халиад одоо бичиж гомд нь дөрвөн мөр шүлэг оруулаад энэ төр ингэж одоо бичих болтгүй. Модон хуурай шинжлэх ухааны нэр томьёо гаргасан бичлэг. Ийм л одоо бүтээл л тийм. За монограф, диссертац хоёрын хувьд би бол одоо нэг юу кемпиг тавьж байгаа тав хүн одоо харуул гэж бодсон. Намайг ярьсан дараа ийм асуулт гарчмаа болохгүй. Монография, диссертация гэдэг хоёулаа ийм яагаад төгсдөг юм уу? Нэг нь ягаад ийм, нэг нь ягаад цэгийг төгсөж байгаа юм гэхээр тэр доор би бичсэн байна. Сая нөгөө хэлний бодлогын үндэсний зөвлөлөөс батлж гаргасан нөгөө журмын талд дээр ингэж бичсэн байна. Ийм ягаад төгссөн үгийн сүүлийн гээгүүлэгч нь зэ, цэ, эс байвал ийм яг нь хоёр юм яваа хэлж байна. Исэр тацгэ. Зөвлөрүүлж бүрэхтэй F-ийн дараах E байдаг жишээ тийм үү? Эсвэл дан гээгүүлчлэг төрсөн байвал зөвхөн яг энэ амнаа гэдэг. Дэсэр тац өөрөө стандартын хүрээнд явах ёстой гэдэг юм дээр одоо нэг юм нэмэгдсэн сая. Жоромсон талын дагуу бичнэ. Ялангуяа та хэлнийхэн тэр дундаа өөгөрчин бичгийн талайхан энэ кирилл бичгийг сөний энэ бол харийн бичиг энэ гэж ярьдаг усууд бол бүлэг гэдэг үгийг бүлэг мөлөг гэдэг гэж бичдэг. Одоо тэгж бичиж болохгүй. Тэр журмын тал дээр Б, У, И, Э гэж гээд гэж тэрний дагуу л бичсэн. Энэ бол шинээр нэмэгдсэн стандарт байна. За ингээд та бүхэнд их сургуульд их судалгаа гэж байгаа юм.